Би эднийхээр үйлчлүүлээд одоо маш олон олон талтай машин төмөр хөдөлгөөн бол сайхан болгож чадсан. Тэгээ нэг 200 миний нэг 200 байсан. Тэгээ мотор нь болохоо байгаад доо танк солигэд болдгоо болсон. Тэгэд мотор нь бүр дуу орцсон байсан. Эдний энэ нано гэдэг энэ бүтээгдэхүүн бол үнэхээр гайхалтай сайн юм билэ. Тэгээ би бол одоо байнгын үйлчлүүлэгч одоо сайн бол нэг шинэ машин аваад одоо тэрнээс хойш байнгын үйлчлүүлж байна. Маш гоё бүтээгдэхүүн. Эхлээд одоо хийхээс өмнө моторыг цэвэрлж маш сайн цэвэрлж хагаад хийдэг учраас эдний мас бол харалтгүй их давж чанартай. Тэгээ машин их хүчтэй сайхан болдог. Ачааныхаа машиныг би бас өрүүлийн гидрийг нь өлөөд одоо болохоо байж харан зэрэг эдний нано одоо гээд ийм бүтээгдэхүүнийг хийгээд одоо зүг зүгээр жийл энэ өвөл бол яагаад ч үгүй сайхан явсан. Тэгээ эднийхээр төмөр хөлгөө урт настай одоо хэрэглээ моторын сайхан байлгыг бол эднийхээр үйлчлүүлээрээ.